автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах зарах солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт Зармедээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт Зармедээ цэгмэнэс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллан зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт Зармедээ цэгмэнэс. Та бүхэн Зар Мэдээ Сонин редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн Зар Мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Худалдагч ажил давна утас 94 55 33 88. Тогооч угаагч ажил давна утас 88 19 31 53. Сүлжих үйлдвэрт кэдэлчин ажил давна цалин өндөр унаа болон өдрийн хоолтой утас 77 тэгтэг 51 тэгтэг. Рекламны менежер ажил давна утас 70 11 тэгтэг тэг 8. Эмнэлэгт лаборант бариач ажил давна утас 90 15 63 71. 11 дугаар хороололт байрлах дөрвөн уул худалдааны төв жимс нарийн ногооны худалдагч ажил давна борлуулалтын урамшуулалтай харилцааны соёлтой байх 11 дахь хороололт буюу ойр гэртээ бол давуу тал болно. Утас 94 55 33 88. Цэцгийн дэлгүүрт худалдааны төлөөлөгч ажил давна оюутан авахгүй утас 80-ээс 45 55. Гэр бүлийн хоёр хүнийг караоке хариуцаж ажилуулна. Үйлчлэх зөөгч кастинг хийн. Хөдөө орон нутгаас шилжин ирсэн байж болно. Сургаж авна. Жиж хотоос зайдуу имэйлтэд байрлаж ажиллах боломжтой байх. Утас 90-ээс 12 49. 11 дахь хорооллын төв замын дагуу автобусны буудлын хажууд ажлын талбай түрээслүүлнэ. Утас 90-ээс 25 55 15. Алтай хотгонд нэг давхрын 124 м2 үйлчилгээний талбай зарна. Утас 80 6 40 70. Автомашин болон 90-ээс 11 88 11-т дугаар барьцаалан хурдан шуурхай зээл болгоно. Mongolian Investment System компани. Хаяг Сүхбаатарын талбайн урд эрүүл мэндийн яамны замын эсрэг талд Аюут Тавар 8 давхар 807 тод утас 88 11 81 70. Орон сууц болон автомашин барьцаалсан зээл болгоно. Зээлийн хүү 3-4% хүүтэй бөгөөд шимтгэлгүй уян хатан нөхцөлтэйгээр зээл олгоно. Чимбай Инвест банк бус санхүүгийн байгууллага утас 90-67 тэг 734. Хишиг бомбо Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц офис үйлчилгээний байр 90-11-т дугаар барьцаал шуурхай зээл олгоно 3-3.5% хүүтэй утас 70-11-89 99-4 76-56. Evolution Holding компани автомашины он харгалзахгүй барьцаал шуурхай зээл олгоно утас 88-20 43 53 80 30 43 53. Дэлгэр султ компани автомашин болон бусад бүх төрлийн зээлийг 20 минутанд багтаан олгоно. Утас 88 75 33 37 88 тэг 5 34 29 70 тэг 43 44. Diamond очир банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин 9911 88 11-т дугаар барьцаалан зээл олгоно. Зээлийн хүү 2.9-өөс 3.9% хүүтэй. Утас 90 99 99 91 11 62 75 96 11 62 75. Florester автломбард нь автомашин барьцаалсан зээл олгоно. Зээлийн хүү 3.5-аас 6% хүүтэй. Хаяг Сапоро Барман Building 411 тод утас 80 77 тэг 711 80 77 19 76. Алтан нохой автломбард нь бүх төрлийн автомашин механизм барьцаал зээл олгоно. Утас 99 99 90 50 80 тэг Кэш автломбард нь автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 70 тэг 75 тэг 80 30 тэг 36. Үсхарва банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 76 11 77 99 89 22 53 85. City Partners банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө барьцаалсан шуурхай зээл олгоно. Утас 94 тэг 2 88 99 70 14 48 тэг 8. Тайхар ундраг Инвест банк бус санхүүгийн байгууллага нь автомашин үл хөдлөх хөрөнгө уул уурхайн хоног төхөөрөмж барьцаалсан зээл олгоно. Утас 99 10 72 58 89 11 тэг 1 тэг. Автомашин барьцаалсан шуурхай зээл олгоно. Утас 88 тэг 4 22 22 86 тэг 4 22 22. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө автомашин орон сууц 99-11-т дугаар барьцаалсан зээл олгоно. 2.9-өөс 4% хүүтэй 1-ээс 12 сарын хугацаатай зээл олгоно. Утас 88 10 28 67 99-ээс 35 20 99 тэг 5 55 14 70 18 70 78. Дотны финанс банк бус санхүүгийн байгууллага нь автомашин орон сууц 99-11 99-т дугаар барьцаалсан зээл олгоно. Утас 70 12 11 55 88 11 34 57. Орлого нотлохгүй автомашин болон 99-11 88 11 99-т дугаар барьцаалан шуурхай зээл олгоно. Утас 88 тэг 2 25
15 36. Автомашин 99.11 дугаар барьцаалсан зээл мөн автомашины лизингийн зээл олгоно. Утас 80 56 58 58. Инвестиц банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц автомашин барьцаалсан зээлийг шуурхай олгоно. Утас 70.11 тэг 785 99 тэг 19 10. Financial Triple Group банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 76 10 14 14 99 72 50 79. Гигэн Автоломбард нь автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 80 44 67 тэг 70 тэг 67 тэг. Монгоро Матрикс Гинко банк бус санхүүгийн байгууллага нь бизнесийн зээл, үл хөдлөх хөрөнгө барьцаалсан зээл, автлизинг 99.1 дугаар барьцаалсан зээл олгоно. Мөн өндөр хүүтэй зээлээ манай банк бус санхүүгийн байгууллага руу шилжүүлэн зээл авах боломжтой. Утас 90 тэг 7 48 тэг 4 94 тэг 29 77. Сонгойрхон дүрэг орбитын хүнс трэдийн хойд дэнж дээр 0.4 га газартаа 106 карцах дүрэг хэмжээтэй байшин зарна газар өмчлөлийн гэрчилгээтэй. Утас 90 26 24 27. Хотын төвд ойр дахин төлөвлөлтөнд орсон байршилд хашаа байшин зарна. Утас 90 тэг 6 тэгээс 13 80 м квадрат 10 давхрын 14 давхарт цөөхөн үйлчилгээ сайтай болон харуул хамгаалалт сайтай наран талдаа цонхтой үзэгдэх орчин болон нийтийн эзэмшлийн талбай цэвэрхэн хүүхдийн тоглоомын талбай болон нэгдсэн хашаатай гал тогооны тавилгатай 3 өрөө байрыг гаражийн хамт зарна. Супер засвар хийсэн гараж тусдаа 28 сая. Утас 90 66 17 68 86 70 15 тэг. Модон 5 хотхонд 49 36 м квадрат 2 өрөө 80.3 м квадрат 3 өрөө 94 м квадрат 3 өрөө байр зарна. Утас 80 тэг 6 40 70 91 11 18 тэг 3. Баян зүрх дүүрэг утаагүй ургах наран хороолол 62 м квадрат 2 өрөө тавилгатай байр зарна. Утас 95 тэг 36 36. Олимп хотхонд 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орох орон сууцанда захиалга авч байна. 1 м квадратын үнэ нь 2.4 саяас 3 сая төгрөг. Утас 90 тэг 5 95 99 тэг 8 90 37. Амар амгалан апартмент 3 хотхон 2019 оны 2 дугаар улиралд ашиглалтанд орох 2709 м квадратаас 6778 м квадрат орон сууцанда захиалга авч эхэллээ. Жилийн 5% хүүтэй 10-аас 15 жилийн хугацаатай байртай болох боломжийг олгож байна. Утас 88 82 86 88 10 15 86. Дулаахан байр 3 хотхон 2018 оны 4 дугаар улиралд ашиглалтанд орох 220 айлын орон сууцанда захиалга авч байна. Утас 95 тэг 2 88 88 83 тэг 2 88 88 80 32 88 88. Баян зүрх дүүргийн 8 дахь хороо автоэврийн нэр шилжүүлэхийн баруун талд онцгой байдлын 63 дугаар ангийн хойно баригдаж буй орон сууцнд захиалга авч байна. Утас 80 тэг 2 66 88 80 тэг 2 77 88. Дэлгэрэх хотхон 100% ашиглалтанд орсон цөөхөн барилдлээ. Утас 94 10 67 77 86 10 67 77. Дуудлаар компьютер форматлан хэрэглээний болон мэргэжлийн програм, вирусын програм суулгана. Мөн устгасан файл сэргээх болон компьютерийн марцсан нууц зүг тайлах үйлчилгээ үзүүлнэ. Утас 90 50 95 10. Ноц бетон зурмгийн үйлдвэр нь M100-аас M500 маркын баталгаа чанартай бетон зурмгийг таны захиалгаар хүссэн хэмжээгээр нийлүүлнэ. Чанартай төвхий дээр гам мэт бат бүх бетон үйлдвэрлэж түргэн шурхаа үйлчилнэ. Утас 88 46 71 37 91 85 50 50 98 70 тэг 3 30. Дуудлаар компьютерийн засвар үйлчилгээ хийн. Компьютерийн програм хангамж системийн суурилалт хийн. Техник хангамжийн гэмтэл онцлон засварлана. Оригинал програм хангамж лицензтэй вирусын програм суулгаж сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 90 75 78 11. Автодатрийн төрөлцсөн төвөн Land Cruiser болон бусад бүх төрлийн автомашины шинэ хуучин радиатор худалдаа, радиаторын мэргэжлийн засвар D.Bank солих үйлчилгээг баталгаатай хийн. Утас 80 тэг 20 тэг. Газ сервис компани дуудлагын жолоочийн үйлчилгээг үзүүлж байна. Утас 80 87 19 50 94 тэг 6 94. Баян зүрх дүүрэг Баян Монгол хорооллын зүүн талд Кристалл Таунд 2013 оны гоёлын болон энгийн хийцтэй хашаа хайс хаалга цонх тагтны хамгаалалт орц гараж агуулга хашааны хаалга шат шатны бариул барилгын түр хашаа зэрэг бүх төрлийн төмөр хийцэг таны хүссэн материал загварын сонголтоор чанартай баталгаа гарган хийн. Мөн тоггүй газар тог гаргана. Утас 90 74 71 10 88 74 71 10. Цахилгаан болон жийдэглүүлэх зарнах буюу түрээслүүлнэ. Утас 96 66 56 21. Гадна дотор засал хийх шаардлагагүй дулаалгатаа сип хавтан зарна. Утас 80 6 70 60. Гидроболог, пестрол болог евро хашаа зарна. Утас 90 6 54 72. Бүх төрлийн төмөр ширэм өндөр үнээр өөрсдийн унаагаар очиж авна. Объект буулгана. Төрөл бүрийн Йонкос, ширэм турбаа, хөнгөн цагаан зэс, гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 5 74 7. Та бүхэн Зармедээ Сонин редакцид ирүүлсэн телевизийн зарууд, мөн Зармедээ цэг имэйл сайтад ирсэн ослох заруудыг танилцууллаа. Зарим бодит үнэг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна.
Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах зарах солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт Zarmedee цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт Zarmedee цэгмэнэс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллан зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт Zarmedee цэгмэнэс.